Мик ажиллаж байгаа юу? Асаалтай ажиллаж байгаа юм шиг байна. За миний нөгөө ярихаар төлөвлөсөн сэдвүүдийн маань 6-ад нь profile page group-ийн ялгаа гинэ. За энийг бол мэддэг маш олон хүн байгаа шүү дээ, тий угаасаа. Profile бол хувь хүний хаяг, page бол бизнесийн хуудас, group бол group шүү дээ, тий. Угаасаа хэдүүлээ ингээд нөгөө сонирхлоор ороод group-ээ ингээд уншаад байдаг. Ямар үед group яах вэ илүү хэрэг болж байгаа гэхээр ийм нөгөө community те ийм нөгөө хүрээлэл бий болгох таны нөгөө зарж борлуулдаг бүтээгдэхүүнийг илүүтэй сонирхдаг. Тэгээ ингээ групп дотроос онлайн шопын захиалга авах ч юм уу илүү ингээд нэг ийм хүрээлэлтэй харьцаад илүү групп хэрэг болоод байна уу гэж би харддаг юм. Гэхдээ группээс илүү пэйж бол илүү аль биесны харагддаг те яг ингээ паблик нээлттэй утасны дугаар хаяг ямар бүтээгдэхүүн үйлчилгээ нийлүүлдэг гэдэг талаар байдаг. Хувь хүний хаяг бол яг тохиргооны хувьд пэйжэснийх айхтар ялгаа байхгүй. Гэхдээ сул тал нь би батгаад орчуулга хийдэг. Тэгээд дандаа өөрийнхөө хаягаас зар тавьдаг байсан. Миний шалтгаан бол онлайнаар дүүрэн скам хийдэг ингээд хэнийг ингээ багахан дүн дээр луурддаг асуудлууд байдаг учраас яг хин гэдэг нэртэй орчуулга хийх гэдэг юм бэ гэдгээ баталгаажуулж харуулахын тулд би жишээлбэл өөрийнхөө нэрээр орчуулга хийдэг. Орчуулгаас өөр зүйл хийдэг. Яг уу үнэхээр нөгөө танигдсан юм хүмүүснээс салбартаа мэддэг болсон байгаа юм бол ер нь пэйж зүгээр л те. За энэ тэгээд нөгөө гадааддуудын аудиенслийг хайхтар хэрэгтэй юм шиг байна. За тэгээд энэ бичлэгээрээ зүгээр л яг асуучих те. Хэрвээ та энэ профайлтай, пэйжтэй, групптэй холбоотой асуух зүйл байл комментоор коммент бичээд асуух юм бол би тусгайлан яг тэр асуултанд нь хариулаад бичлэг хийх боломжтой шүү. Тэгээд өмнө нь жишээлбэл нөгөө closed group буцаа public болдгоо байсан шүү дээ. Өнгөрсөн жил нэг цөөн тохиолдолд closed group буцаад public болоод байсан. Тэгээд тэрийг туршиж үзсэн хүмүүс байвал бас сэтгэлээ хуваалцаарай, коммент бичээрэй. За ингээд 6 дахь нь ийм сэдв байгаа мэнэ. 7 дахь нь how to use Meta Business Suite to schedule a month of content гэнэ. За 7 дахь сэдв нь юу байгаа юм бэ шүү? Meta Business Suite дээр нөгөө контентын сарын төлөвлөгөө хэрхэн оруулах байгаа юм бэ шүү. Энийг би өөрөө ч мэдэхгүй. Тэгэхээр туршиж үзчихэд яг ингэж хийдэг юм байна гэдээ мэддэг болчоод тэгээ бичлэг оруулъя. Баярлалаа. Facebook-ийн пэйжтэй холбоотой асуух зүйл байвал асуугаарай.